Үрдөнгийн баярын үйл ажиллагаанд хүрсэн гэсэн үнд чөштөө бидний хамт ажиллахын анхны үрдүн болох та хэдийн манай амжилттай төгсөж байгаа манай байгуулах хамт бол маш баяртай байгаа. Энэхүү аргачлалын манас гол онцлог гэвэл зөвхөн өрхийн амжиргааг дэмжиж зогсохгүй тий залуучуудыг сайн эцэг болох, эцэг их байх, гэр бүлийн сайн харилцаа, за одоо өрхийн орлого зарлах, санхүү гих мэтчлэн олон талбараар нь цогц үржүүлдэгээрээ маш их арга ач холбогдолтой ийм аргачлал байгаа маа. За төслийн хувьд болохоор өртүүдийнхаа орлогын хөлсөрийг нэмэгдүүлэх замаар амжиргааг дэмжих ийм зорилготой. Бас нэг 32 залуу. Thank you.